За, За, сайн байцгаана уу? Digital Garage application mobile хөгжүүлэгч байна. За, өнөөдөр та бүхэндээ одоо хүргэлтээр хэрэглэсэн селфиг авах талаар одоо заавар бичлэг оруулъя. За, эхлээд одоо улсын дугаарыг хийн. За, 65 оров УНЧ гэдээ ороход одоо миний машин таарсан одоо бүх селфигүүд гарч ирнэ. За, энэ миний машин мөн байна. За, хэдэл өнөөдөр амортизатор захиалж үзсэн. За, би Kayabi брендийн одоо баруун хойд тэглэхний хоёр амортизатор одоо захиалаад үзье. За, энэчнээс ингээд амортизаторт маань гараад ирсэн байна. За, энэчнээс сагслах гэж дараад, за, хөргүүлэх болон очиж авах гэсэн хоёр сонголттой байгаа. За, өнөөдөр хөргүүлэхээр нь аваад үзье. За, одоо энэчнээс одоо хаягаа сонгоно. За, Улаанбаатар болон хөдөө орон нутг гэсэн хоёроос сонголт байгаа. Хөдөө орон нутг гэх юм бол одоо Dragon дээр ч юм уу те, одоо автобус хаан савдын тэжээнд хүргээд өчнө. Тэгээд тэнцэнс унаа тавиад одоо хөдөө орон нутг руу явуулах боломжтой. За, хэдлээ Улаанбаатар хотыг нь сонгоод бараагаа захиалж үзье. За, энэчнээс хэдлээ би гэртээ захиалчээ. За, манайх, за, энэ байгаа. За, шинэ төлөх хотгон гээд оронгууд ерөөдөө манай байрны мэдээлэл гараад ирнэ. За, энэ тиймээс энгийн болон шуурхай гэсэн хоёр хүргэлт байгаа. За, би шуурхай хүргэлтээр нь 2-5 цаг хугацаанд авчээ. За, энэ чинь дугаараа бичээд, за, байрны дугаараа бичээд, тэгээ орц болон хаалган дугаар бичнэ. Тэгээд хүргэлтийн заавар энэ чинь бол нэмэлтээр мэдээлэл бичиж өгөөд одоо зөвхөн оройн цагаар хүргэж гэх юм уу, тиймэрхүү мэдээлэл өгүүлж өгөх боломжтой байгаа. За, тэгээ энэ чинээсээ хадгалах гээд дарангууд, за, таны одоо байрлал чинь бол авцсан. Одоо энэ чинээс даи баримт одоо хувь нэр авах уу, байгууллага авах уу гэдгээ бас сонгох боломжтой. За, хувь нэр авъя. За, энэ чинээс нь, за, хаан банк юм уу? За, би ТДБ ашигладаг. ТДБ-гээ сонгоод авчээ. За, ингээд ерөөхдөө бараа маань одоо 3-5 цагийн дараа хүрэгдэнэ. За, баярлалаа. Баярлалаа гэж хамгийн сүүлд нийл